Цагтварч хэмжээ асуулт чадаагүй байна. Одоо энэ дагаж орж ирж байгаа хуйлуудтай холбоотой энэ худалдаа ажиллагаа тэр худалдаа хуйлтай холбоотой юм байна. Тэгэхээр энэ бол хөдөө орон нутгад одоо ялангуяа Сум аймагт энэ нэг орон нутгад одоо заавал тендер зарлахгүйгээр хийж болохоор ийм ажил үйлчилгээний юмнууд байна. Энийг одоо хөрөнгө санхүүгийн жаахан нэмэгдээд тэнд нь одоо шууд гэрээ хийгээд ингээ гүйцэтгүүлээд байх тийм болцоо байх уу? Энэ талаар иргэд бол их ярьж байгаа. Одоо Бачаа цумын иргэн Алтан аюул гээд одоо хүн байж байна. Одоо ховын юм модны цех үйлдвэртэй зөндөө сайхан юм хийж явах юм. Тэгээ энэ мэтлэнгээр. За энэ юу н худалдан авах ажиллагаатай холбоотой юм зөвслөхгүй бол ингээл сумар нутгаар одоо манай төрсөн өмнөлгөр суманд нэг сайхан соёлын төв барьж тусан тэрийг гүйцэтгэгч компани гэж үе юм хөвлүүлсэн байна. Наашаага Цэнхэр мандал сумын соёлын төв бас ялгаа баг. Ингээд тэр цаан нь одоо нийгмээр яриад байгаа тэр Баян утгын дотор байрны барилга гэдэг нэг юм. За болтон жоохлон сайд. За гүшүүний асуулт нь нэмжэрлээ. За хэдүүлээ хэмнэлтийн хууль ярьж байгаа тэр нөгөө талдаа ингээд шууд худалдаа авалт яриад байхаар зөрчилдөд байгаа юм аа. Тэгэхээр яг худалдаа авах ажиллагааг бол шуудыг бол аль болох үед хязгаарлах хэрэгтэй юм байна. Энэ явж ирсэн учраас за энэ рүүгээ бас ингээд явах гад байдаг нэг ийм төлөв явчихад байгаа юм. За яг үнэхээр одоо тусгай зориултын тусгай шаардлага хангасан за эсвэл цаг хугацааны хувьд одоо үнэхээр одоо давчуу болсон нэн шаардлагатай эсвэл одоо шууд их хурл дээр шийдэж болох ч юм уу. За ийм зөвхөлтүүд бол байж болох юм а гэж төрийн бодлого ажиллагааны хуулийн шинжсэн найрлууд бид оруулж өгсөн байгаа. За энэ талаар ажлын хэсгээс нэмж хариулна үз. Яг одоо бол нэг 20 сая төгрөг дотор бол төсөв хэрэгжүүлэгч агш нар бол шууд худалдаа авах нь бол нээлттэй байгаа. За шинжсэн найрлууд оруулж байгаа. За батмрын юм хэрэг ш.